ивент этгээгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Мале. Өдрөөрийн ивент этгээгч хаанч хүлээж уух удаа хөрөмжтэй Кобус Гоу. Авьяаслык багчууд нэвтрүүлэхдээ хамт байгаа хүмүүстээ баярлаа. Манай нэвтрүүлгийн шин дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд бүгдээрээ шинэ найзтайгаа танилцъя. Хин гэдэг вэ? Чингис. Чингис хэдэн настай вэ? 5. 5 настай тийм ээ. Манай найз маань өөргөө гоё танилцуулаач. За ямар авьяас үзүүлэх чинь вэ? Юун сонирхолтой? Авьяас нь ямар авьяас гэлээ? Дуушойдог ансаг. Өнөөдөр найз маань гардаа цэцэг үрсэн мэс шүү дээ. Энэ ямар цэцэг вэ? Мэдгүй. Энэ яг ч цэцэг вэ? Тэнтөх. Чанд өгч байгаа. А надаа юу? Хүүхдүүдээ надаа цэцэг өгөх гэж байна шүү дээ найз маань. За баярлаа. Ямар гоё юм бэ? Хөөх. За өстой их баярлаа найз аа. Зүгээрээ. Тэгэхээр хүнээс юм асан юм чинь заавал хариуг нь өгөх ёстой тийм ээ? Тэгэхээр Кубс найз нь найзтай бас бэлэг өгнөө. За ингээд найз нь авьяасаа мундаг үзүүлээрэй гээд Кубс гоохоо гарын мэлгийг өгж байгаа юм шүү. Авьяасаа мундаг үзүүлэн шүү. За. За. Хүүхдүүдээ бүгдээрээ найзынхаа авьяасыг хамтдаа үзцгээе. За найз аа. Тайцгаа яваарай. Баяртай. Сайн уу? Сайн. За найз аа, өөрийгөө танилцуулаарай. Намайг Игэл гэдэг. Би 5 настай. Би 102 дугаар цэцэрлэг өвдөг. За. Хөөх, Мишели. Манай нэс гарта юу ярьсан байгаа гарта? Цэцэг багцсан байж тэ. Хаа, хинд өгч байгаа юм бол? Э? Мэдгүй. Найза. Цэцгээ хинд өгч байгаа. Нэг нь чамд, нэг нь бонг. Мажуух. Хаа, мажуух. Энийг нь Мишельд. Хөөх. Яаж гоё юм бэ тэ? За, тэгвэл найз маань авьяасаа үзүүлчихэд найзуудаа цэцгээ өгөөрэй заа юу? За. Ямар гоё юм? Ямар явж ирсэн юм? Дуушүлэг ансаг. Дуушүлэг ансаг. Хөөх. За, хэд гурал айл авьяас нь ихий үтгөө. Дуугийн сансай. За, тэгээ дуугийн дуулаад эхлээд. За, найзаа дуугаа дуулаарай. Номсон маасж нутгсан хамгасан элбан багаан барьж их гүрнэ нитгсэн эзэн Чингис хаа минь ухаан дилэгвээ учхам би чин учм тэнтэ уузж үдлээ Чингис далайн дайлж үдлээ Тэмүүжин тэнтэй тоглож үдлээ ороод залгч нь унаж үдлээ Онгийн улсанд шумбаж үзлээ. Сүмэрлэгт ээчэн үг айлсаа. Ерөөсөө би чин дэлхий хүсэлтэй. Сүмэрлэгт ээчэн үг айлсаа. Ерөөсөө би чин дэлхий хүсэлтэй. Ямар гоё дуулч ба. Гэстэ мондгоо штэ. Эн чин юуны тухай дуулээ? Э, надада. Чингис хааны дуу юм шүү. Оо, Чингис хаан штэ тий. Чингис хаантай уулзсан юм шиг байна манай найз. Манай нэг Чингис ханыг харж ирсэн үү? Үгүй. Үгүй. Би яаж харж байгаа хөөх. Та хоёр харж ирсэн үү? Хөө. Ямар хүн байд юм бол? Саний шүү. Дуун дээр гараал, номон дээр гараал идэг. Эх, баатарлаг хүн байсан баха. Тийм ээ найзаа. Тий. Тий. Хөөе. Одоо харин гуруулаа найзыхаа ямар авьяасыг үзэх үлээ? Шүлгийн сансан. Аа, тий штэ нэр. За, манай найз шүлгээ уншихад бэлэн үү? Бэлэн. За, тэгвэл Шүлгээ уншаарай. Арглын утаа бөргөлсөн, бачны гэрд үрсэн би, аль дэрхээр нутгаа үлгийн минь гэж боддог. Цэнгэр манан сургуулсан, алсын баран ширхэг, цэлмэг сайхан нутгаа, тэтгэл батам харахад, үлээж байгаа салхин, үнсээж байгаа чимшиг, өшөөд эдэмгар, илээж байгаа чимшиг, энергүй сайхан санагдахэр, элэг зүрхмийн доглож, хосгүй баярын нэлбэс, хоёр нүдмэн бүртээг. Яста гоё дууд уллаа найз маа. За, найз маа. Ингээд найз маа. Хүлэгчтэй бангаа. Оо. Би дандаа ингээд андуурчээд идий. Андуураад хэлчихнэ үгүй сая. Андуураад хэлчихлээ. Найз маа, их авьяастай юм аа. Шили. Одоо найзынхаа цэцгийг авах уу? Нөгөө одоо чиний гэхдээ ансаг таачаад авъя. За, тэгье. Найз аа. Гурван найз нь онцгой таачаад тэгээд найзынхаа цэцгийг авъя дэхүү. За. За найз маань онцгой таалгаарай.
хамран дээрээ суугаад хөлөөч хөлөө гэж энтэр вэ? Аа? Хамран дээрээ суугаад хөлөөч хөлөө гэж энэ? Аа. Ямар сайн энэ суугаад тийм ээ? Юу вэ? Мишелийн нэг зүүж байгаа юм. Аа, Шил. Нүдний шил юм уу? Тий. Тэд мань ястаа мундаг ойртуулж гисэн дээ. Тий. За, өөр өнсгөн үнэ за. Бага. За, таалгаарай. Гал хоёр нүдтэй өнгөрдөг дугуйтай тэр вэ? Ондоо дугуй. Биш. Биш. Нүгөө машин. Зүг байна. Ее! Тийм ээ. Бонгот яаж таасан? Өөр дугуйтай гэхэр чинь би ч өөр машин дуртай юм чи. Тэгэл машин гээд таацсан. За, өөр. Өөрөөс гэнэ. Бага. За, таалгаарай. Чамаас жижигхэн мөрлөө чамайг үлэлэх чадалтай тэр вэ? Надаас жижигхэн. Чамаас жижигхэн мөрлөө чамайг үлэлэх чадалтай тэр вэ? Сангийн юм болоо? Зүг байна. Баярлалаа. Миний төрчин уруулаа яасан мөндөг ойлгодоо чинь үү, тээ? Хамгийн эхнийх нь болохоор манайг игэрлнээд маш ойртуулж өгсөн штэ. Тийм. За, ястай мөндөг вэ? За тэгвэл одоо гурлаа найзынхаа бэлдэж ирсэн цэцгийг нь авах уу? За тэгье. Аа нэтэ цэцгээ өгөөрэй. За. За, баярлаа. Баярлаа. Яасан гоё юм байна та. Хоо. Бид зэрэг арта. Баярлаа гэгэрлээ. Яасан гоё юм бэ? Энд тарддаг цэцэг юм байна тийм ээ? Би зөндөө их ургуулна за. За нээзэ, тайзан дээрээ згсээрэй. Ямар гоё юм бэ? Үнэ л дээ. Аа. Аа, цагаад. Ямар гоё юм аа. Зүгээр. Гэрлээ нээзэ, баярлаа гэж хэлэх үү? За тийм. Нэг гэрийн гурва. Ий. Баярлаа. Өөрөө. Тэн найзгаа дараагийн үед оруулах юм дээрээ. За тэгье. А тэгье. Ингээд авьяаслаг орхин найзгаа дараагийн үе болох азын үрд болондон урж байна. Хөөхтүүдээ. Ингээд би авьяаслаг найзтайгаа азын үрд болондоо хөрөлцөн ирлээ. А найз. Чи азын үрд дүрмийг мэдхүү? Мэдэн. За тэгвэл чи нэг үтгэж найзуудаа тайлбарлаад өгөөч тийхүү. Энийг эргүүлээ тэгээд тэр цагаан сумруу суман дээр таарсан Тэр асуултанд хариулна. Хариулна тийм ээ. Яг зөв найзаа. За тэгвэл одоо би хүр дээр эргүүллээ шүү. За юу? За. За. Амжилт төсөй. Хүр дээр эргэлээ. Хүр дээр гэж байна. Хинтэй тарах юм бодо тийм ээ найзаа. Тий. Тэмбэ. Мазаа, мазаа наа. За би жоо мазаа болоод тэр нэг тааруулчи. Одоо харна гоёлаа. Маза мазагийн асуултыг ханаа. За нэца. Маза мазаа ингэж асуусан байш шүү. Сүүх нь бид сайн уу муу юу? Сайн уу? Сайн. Тийм ээ, мэдээл сайн байлгүй яг одоо тийм ээ за. Баяр үргэ. Өтөрний мундаг найзыгаа дараач юу болох бэлэгтээ дөрөөган урьж байна. Хөөбэн. Алайца. Чи нэгээс сэсийн хооронд аль нэг тав хэлэн шүү заа юу? За. Гэт манай найз хэдийн дан дуртай бай? 9. 9-ийн дан юм уу? Тий. Тэгвэл одоо найз шүүд 9-ийг эргүүлчих үү? Тий. За. 9-ийг эргүүлээ. Хөөх! Бонгой эрдэнц тоглоом битүү. Баяр үргэлээ найза. Манай найз өмнөш тоглож байсан уу? Тоглож байгаагүй. Тийм үү? Одоо тэгвэл очиж тоглох юм байна шүү дээ, тийм ээ? Тий. За. Хөгтдөө. Ханаад азын үрд болон бэлгтээд байгаа маш амжилттай дуусглаа. Одоо харин найзыгаа авьяаслаг багчуудын тайз руу иргэн өрж байна. Дурсын өдрийн минь хөргийе. Дурсын өдрийн минь хөргийе. Ой банга. Чи юуга дуулаад байгаа юм бэ? Эцэгта та нар мэдгүй. Өнөөдөр чинь манай найзын төрсөн өдөр байхгүй да. Тийм үү? Би хич дээрээ харсан манай найзаас асуу итгэхгүй бол. Нэрэмгүй гэрлээ төрсөн өдөр чи юм уу? Тий.
Хайртай дотны хүмүүстэйгээ ад жаргал дүрн сайхан тэмдэглээрэ. Тэгээд найзыгаа одоо ивент идэгчийн гарын бэлгээр шагнаа. Аа, төсөө өдрөө эзэн найз минь. Одоо намайг 3 долоор нүдэ хайна шүү. За юу? За. 1 2 3. Ана найз өөрт бэлэг гарч ир. Аа би даа би түүгэй. Бон! Заран! За, ичи дээр бэлгүүд нь гарч ирлээ шүү дээ нэ. За, таалагдж гинүү? Таалагдчихээн. Авьяаслаг багчуудын нэвтрүүлгийн ивент идэгч хаанч хизээ дуугад тохиромжтой Гүбс Говиг найзтай бэлгэлж байна. Аа. Мөн Бяцхан-Урсын эрүүл арилж сарчилгаа Маша Молекч бас. Мөн Бангай Эрдэнэ тоглоомын төв тоглох эрхээ бичгэн бэлгэлж байгаа шүү. За юу нэ? За. За. Аавэжийн алтрай бяцхан өөр төрсөн өдрөөрөө биднийг хүндлээд ирсэн найзтай маш их баярлаа. Тэгээд бас бид нар цэцэг үхсэнд найзтай үнхээр их баярлж байна тийм ээ мишлээ? Тийм шүү. Гээд найзтай ад жаргал ирүүл сайн сайхныг хүсэж байна. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.